За алим хэд цогта тавтамрал 2025 оны 10 сарын 22-ны орой мэндийг хүргэе. Та хэд маань анзаарсан бол сувгийнхаа нэрийг өөрчлөөд алим ээж болгосон байгаа. Одоо яг энэ нэрээрээ цаашдаа олон гой домгуудыг та бүхэндээ хүргэх болно. Манай сувгийн гол зорилго маань би ийм домог олж сонслоо гэсэн ерөнхийдөө өөрийн олж мэдсэн домгоо бусдад хуваалцах зорилготой ийм сувг шүү. Тэрийг зөвөр ойлгоорой. За өнөөдөр болохоор та хэддээ ардын дуу болон уртын дууны тухай маш сонирхолтой домгийг ярьж өгөхөөр бэлдсэн. Өмнөх дугаарууд дээр болохоор дандаа газар усны холбогдолтой домгуудыг ярьж өгсөн байгаа. За өнөөдөр болохоор та хэддээ ар хөвчийн унах гээд Монгол ардын уртын дууны талаарх сонирхолтой нэгэн домгийг ярьж өгье. Ар хөвчийн унах. Эрд урдын цагт юмгин зүүн зүгийн уудам нутаг ээж нуурын хөвөөнд пэрнлээ жамц хэмээх нэгэн гэр амьдардаг байлаа. Түүний ганц хүү болох жаргал хэмээх залуу нэгэн өдөр баян айлын мориор ан гөрөө хийж аваад мориныхоо хөлийг доголгочихж гин. Ингээд жаргал эзэндээ морийг нь төлж өгөхөөр боллоо гэж айд сандарч алс холын Алтай хангаа хэмээх уул усаар баян нутаг руу зохтан оджээ. Тэнд очиод цогт хэмээх баян айлын адуу малалахаар болж гин. Алтай хангаа ногоон шугый өндөр уул цэнхэр тонголог горих сэрүүн салхины намуун илбэ мэт уутам сайхан нутаг юм. Тэндхийн цогт баян Янжин дулам хэмээх нэгэн үзэсгэлэнтэй охинтой байлаа. Өдөр хоног өнгөрөх тусам жаргал Янжин дулам хоёрын сэтгэл бие биендээ уусан шингэж хайр сэтгэлийн галыг асааж цогт өвгөн болон түүний гэргий хоёр жаргалыг шудраг номхон сайн залуу хэмээн тоож хүргнээ болгохоор шийдсэн тул удалгүй хурим найр нь нэжгэр болж өнгөрвөө. Хормын анхны шөнө Янжин дулам хайрт нөхөр жаргалынхаа цээжинд наалдан зөөлөн хоолоогоор хэрвээ чи надтай энэ насаараа хамт амьдрахыг хүсэж байгаа бол арын өндөр уулын орой дээр буугаар тэндэл битгий очоороо хэмээн шивнэн захижээ. Жаргал очрыг асуусан ч бүсгүй дуугүй өнгөрч нарийн нууцыг нь хэлсэнгүй. Тэд олон жил жаргалтай амьдарсаар нэгэн өдөр адуунаас нь хоёр азраг адуу сургаггүй алга болж жаргал уулын оройд гарч эрен хайсаар явтал нэг мэдхэд өөрийн ирэхгүй хайр тэхнэрийнхээ битгий гараарай гэж хоригдсон тэр өндөр оргил дээр гарчихсан байлаа. Тэр агшинд уулын шугын дотроос нэгэн алтан гургалтай нисэн гарч ирээд Тэнгэрийн уянгат дуугаар донготон дуурав. Гургалдайн дуу Алтай хангааг уйраан жаврыг нэмгэлж үйлсийг тайвшруулж зүрхийг нь тогтлоолон сэргээв. Жаргал тэр ихшгийг сонсоод зүрхэн чичрэн төрсөн нутаг аав ээж балчир нас аваал хонгор бүсгүйгээ ирэхгүй сонголцжээ. Ийхүү тэрээр сэтгэлээ илэрхийлэн дуулахдаа арын өндөр модонд яруу дуутай гургалтай түүний дуунд санагдсан аав ээж хоёр минь хөх сагалгар модонд хөхөө шувуу донготон хөгшин буурал аваасаа хүндий хос суундаа бэ гэж доолов. Оройдоо адуугаа олоод гэртээ ирэхэд нь хайр тэхнэр Янжин дулам түүний царайг хараад учрыг төвггүйхэн ойлгожээ. Хонгор минь чи Алтай хангаан орой дээр гарсан байна хэмээн аятуу хүн хэлээд хөөхөн хоёр нүднээс нь тунгалаг нулимс мэлмэрч урсан. Алтан гургалдайн дууг сонссон эр хүн эмээлт мөр хоёр нутаг усаас санан тогтож чаддаггүй маа гэд хайр тэхнэр нь хэсэг уйлж байснаа нулимсаа арчаад жаргалд хандан нутагч нь хол шүү. Иймд чи миний үргэлж ундаг жаахан бор морийг унаад явдаа. Өөр мор бол горгүй шүү. Намайг санвал жаахан бороо унаад ирж байгаарай гэж захиж гин. Жаргал тогос бор мориндоо мордож өглөөний нагнаар гарч яваад үдийн алдад ээж говьдоо төрсөн нутагтаа хүрээд очсон гэдэг. Ингээд жаргал эцэг их эхнэр хүүхдтэйгээ олон өдөр сарыг өнгөрөв. Гэвч нэг өдөр тогос бормоор уяан дээрээ янзхан толгойгоо өргөхөд жаргалын сэтгэл Янжин дулам руу тэмүүлж Алтай хангаагаа сангалзав. Тэгээд жаргал тогос бор мориндоо мордон Алтай хангаан нутгийг зорив. Өглөө мордоод гарахад үдэд хүрчихдэг. Үд өнгөрөөгөөд мордвол үдэш хүрчигдэг болохоор жаргал хархуу үзэсгэлэнт Янжин дулам өсгөө дээрээ байн ирж очиж наас цааш олонтоо явдаг болжээ. Түүнийг ирэх бүрд нь Янжин дулам өсгөө жаахан борыгоо гамнаж идлээрээ түүнээс салаагүй байсан цагт чи хүрээ гисэн газартаа хурч уулзъя гэсэн хүнтэйгээ саатлуугийн уулзаж чадна. Морийг чинь муу хүн хорлоо за хичээж яваарай гэж санаа алдан захидаг байж. Нэг удаа аваал эхнэр нь жаргалыг хаа нэгтэрөө байн яваад байгааг мэдээд ихэд сэжиглэн хардаж уяан дээр хөлсөн сэвэрч амжаагүй байгаа жаахан бор морины наан цаана гарч шинжин сонжиж байгаад тогос борын хоёр улаан суванд нь хурууны өндгөн чиний махан хил амьсгалах тоолонгоор нь нэг бултайж нэг далдарж байхыг олж харж гин. Уурлаж бухимдсан тэр ихнэр далавчтай морь гэдг нь энэ байх манай хар хүн байн алга болчиход байдг нь цаанаа л учиртай хэмээгээд үүлийн хайчаас цэм авч ирээд тогос борын далавчийг хайчилж орхижээ.
Жаргал нэг өдөр дахин янжин дулмаа санаж мориндоо мордон алтаа хангааг зорив. Гэвч энэ удаад тогс борын хурд өмнөх шигээ байсангүй. Уудам цул газарт хүрээд морин сөхрөн унаж жаргал ганцаараа элсэнд сөхрөн өлдөв. Тэр мортогоо цөлд хатаж өгөхийн өмнөхөн сэтгэлдээ гашуудаж тогс борынхоо толгойг тэврээд ар хөвчийн унаг алтан жигүүртэй бор тогс алс холын хүмүүнтэй анхнаасаа юунд танилцавдаа. Инхэр хөвчийн унаг эрдэн жигүүртэй бор тогс энгийн холын хүмүүнтэй ингэж юундаа ханилвдаа. Сүндэрлэн харагдах сүмтэй бодрын чулуу сүүмэлзэн үзэгдэх нь миний хайртай алдраа. Динжин нуурын чогчог динжэн дагаад жиргэн дими хүмүүнтэй ханилсан миний хүүгийн сэтгэлдээ алтан шар наран алтан тунран туслаа амрагт түүнийгээ санахлаар алсын замыг хөөлөө гэж дуулсан гэдэг. Энэ гонигт хайрын төв хүний сэтгэлийг донслогсон уянга морин жигүүрийн домог хожим ар хөвчийн унаг хэмээх уртын дуу болон мөнхөрч үлджээ гэсэн юм домогтой байна. За мэдээж ар хөвчийн унаг дуу одоо олон янзаар дуулдаг. За домгож гэсэн олон хувилбартай. Гэхдээ яг бидний мэдхээр бол ар хөвчийн унаг дууны үг нь болохоор ар хөвчийн унаг нь агсамхан болоод жороо амаргийн жаахан хүүгийнхээ аашинд нь болоод мордлоо. Динжин нуурын шагшуурга динжэн дагаад шагшин дими хүний өртөө дэндүү даамаа таслаадаа гэсэн үгээр нь бол бид бүхэн сайн мэднэ. За ингээд өнөөдрийн дугаартай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар илүү олон сонирхолтой томгийг хөргөх болно. Та хэд маань домог хуучинд дуртай бол манай Алим эдсэн өгт нэг дээрээ ингээд дараагийн дугаараар иргэ уулзтлаа. Түр баяртай.